За маш чухал асуудлаа. Тэгээд энэ анх удаага хийж байгаа процесс учраас бас дэвшилттэй талууд байна. За олон хүн өрсөлдөд. За тэгээд улсын хурал дээр бас ингээд орж ирээд танилцуулга хийгээд хүмүүс маань бас асуултанд дэлгэрэнгүй хариулаад ингээд явж байна. Өмнө нь бол ингээл одоо хараа өөр байдлаар шийдэгчдэг гэсэн. За хүний эрхийн асуудал бол Монгол улсад бол мэдээж өмнө нь бол одоо бас нэн үг үлэхэд хүнд байсан. Хүний яг одоо эдлэх ёстой эрхүүд бол өмнөх нийгмийн үед бол хангалттай зөрчигддэг, хүн үг хэлж чаддаггүй, хэвлэн нийтлж чаддаггүй, өөрөө сонгох сонгох эрх гэдээ янз бүрийн эрхүүдэд эдлж чаддаггүй юм байсан. За 89 оны ардчилсан хувьсгалаас хойш Монгол улсад хүмүүс маань энэ эрхүүдэд маш олон эрхүүдийг чөлөөтэй одоо эдлж чаддаг болсон. Тэгээд энэ эрх дотор бол энэ одоо хүний эрх орж ирж байгаа. За тэгээд арчилсан нам бол энэ хүний эрхийг дээдэлдэг, эрх эрхчлөөг дээдэлдэг ийм одоо үзэлтэй намын хувьд бол энэ нэлээд одоо чухал асуудлаа. За Монгол улсын хувьд бол түрүү бас гишүүд хэлжсэн маш олон одоо хүний эрхийн конвенцэд нэгдэн орсон байдаг. Энэгээрээ бол дэлхийд бас нэлээд дээгүр орд юм байна. Тэгэхээр энэ конвенцэд ороход бол мэдээж бас очиод олон улсын байгууллагууд дээр төлөөлөл очиод ингээд оролцоод хамгаалаад тийм ээ ингээд оролцдог. Тэр үедээ бол нэлээд одоо гоё гоё юмнууд ингээд яриад явдаг. Тэгэхээр энэ конвенцүүд ер нь хэр хангагдж байна вэ? Энэ талаар та бүхэн маань урьдчилсан байдлаар уншиж судалж, заавар зөвлөмжийн ер нь судалж үзсэн үү? Энийг бас одоо та бүхнээс асуумаар байна. За манай одоо 5 нэр дэвшигч маань хүний эрхийн чиглэлээр ер нь хин хин нь яг ямар ажлуудыг хийж байваа, ийм туршлага одоо юу байна гэдгийг бас асууя. За цагдаагийн байгууллагт ажиллаж исэн хүн хүний эрхийн комисс үндэсний комисст орж ирж байгаа юм байна. За тэгээ ер нь бол чулуух хэлэхэд хамгийн их хүний эрх бол яг ард түмэнтэй контактанд ордог эрх бол цагдаа дээр зөрчигддөг. Энийг та юу гэж боддог вэ? За тэгээд энэ талаар одоо бас дэвшил орж ажиллаад дэвшил гаргаж чадвал үнэхээр баяр хүргэмээр байна. Одоо бол сүулдэ бүр амар болсон шүү дээ. Ингээд хөдөө Төв аймгийн сумдуудаар ингээд уулзалт хийгээд ингээд явж яхаар Монгол ардын намын засаглалтай сумдуудаар ингээд явхаар дарга нар хүмүүсээ дарамтладаг. За тэгээд өөрөөсөө улаан цаа орж ирч чадахгүй мөртлөө цагтаа явуулаад бичлэг хийлгээд зургийг аваад үүдэнд нь зогсоодог. Тухайн уулзалтанд орж байгаа хүмүүсийн зургийг авдаг. Тэгээд цааш нь энэ хүн ирлээ гэнгүүт нөгөө дарга нар нь цаанаа очиод энний хамаатан садан чи юу вүлээ, төрийн байгууллагат юу ажилтдаг вүлээ, хэн ажилтдаг вүлээ гэдээ ингээд дарамт үүсгэдэг. Энэ асуудал дээр та бүхэн юу гэж бодож байна? Энийг бас яаж харж байна? За хамгийн сүүлд энэ Монгол улсын үндсэн хууль байгаа. Энд хүний эрхийг бол нэлээд одоо сайн зааж гисэн. Үндсэн хуулийн 14-р зүйлд хүнийг үндс сухсаа, нас хүс, нийгмийн гарал байдал, эрхэлсэн ажил албан тушаалаар нь ялгуулж үйл болно гэдээ ингээд заацсан байдаг. За дээрэс нь Үндсэн хуулийн 16-р зүйл түүний эрхүүдийг баталгаажуулж өгсөн. Нөгөө амд явах энэ төр гэдэг эрхүүд. Тэрэн дотор ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох, төрийн байгууллагад сонгох, сонгогдох эрхтэй гэдэг ингээд бүр тодорхой заагаад өгсөн байхад манай улсын хурал маань өөрөө байнгын хороо энэ асуудал дээр одоо тийм чи тийм банкнд тийм ажил хийжсэн гэдэг байдлаар хандаад байгаа. Энэ бол бүр тодорхой болсон шүү дээ. Тэгэхээр энэ дэр манай нэр дэвшигчид ямар байр суурьтай байгаагаа тав тодорхой нэг нэгээрээ хариулж өгнө. За асуултанд бүх нэр дэвшигчдээс асууж уу. За 83 хүн нэр дэвшигч. За дуван гишүүний асуултанд хариулъя. За Монгол улс эх онцлог өөрөөрлөл нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан хүний эрхийн бараг бүх Гэрээ конвенцд бол нэгдэж орсон байдаг. За гэрээ конвенцийн хэрэгжилттэй холбоотой хэрэгжилтийг хяндаг хэд хэдэн механизм байдаг. За нэг нь бол UPR буюу та бүхэн мэдж байгаа өчигдөр одоо Монгол Улс амжилттай хамгаалсан байгаа. За гэрээний механизм буюу тухайн гэрээний байгууллагад бол 4 жил тутам илтгэл тайлангаа бол явуулдаг байгаа. За олон улсын гэрээ конвенцийн хэрэгжилттэй холбоотой хэд хэдэн асуудал бол Монгол улсад бол тулгамдж байгаа. Энийг бол зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай гэж хардаг. За нэг нь юу вэ гэхээр
ихэнх олон улсын одоо хүний эрхийн гэрээ конвенцд бол шилжилтээс өмнө буюу 90 оноос 92 оноос анхны үндсэн арчилсан үндсүүд батлагнаас өмнө бол одоо нэгдэж орсон байдаг. Тэрнтэй холбоотой орчуулгын асуудал тайлбарлах үг өсгийн одоо тайлбарын асуудлууд бол яригддаг. За дээрэс нь гэрээ конвенцийн хэрэгжилт хэрэглээтэй холбоотой бас тулгунтсан асуудал байдаг. Учир нь юу вэ гэхээр гэрээ конвенц орчуулга бол хангалттай биш байдаг учраас зарим тохиолдолд төрийн аль бие осны одоо хэвлэл мэдээлэлд хэвлэгдээгүй улмаас одоо захиргааны болон хуулийн байгууллагууд бас шууд хэрэглэх юм боломж нь бол хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас анхаарах ёстой байгаа. За дээрэс нь энэ гэрээ конвенцийн энэ орчуулгатай холбоотойгоор энэ гэрээ конвенцийн хэрэгжилтийн дагуу одоо өгж байгаа зөвлөмж тайлбаруудыг бол аль бие осоор одоо орчуулаггүй улмаас бас дотоодод хэрэглэхэд бас хүндрэл учирдаг гэсэн ийм одоо санал одоо шүүмжүүд бол байдаг. Тэгэхээр энийг бол бид нэр бас янзлж энэ дээр бол анхаарч энэ дээр ганц хүний эрхийн үндэсний коммерс гэлтгүй их хурл бас цэгийн газраас хамтарч энэ дээр ажиллах зүйтэй байхаа гэж харж байгаа. За хүний эрхийн ажлын туршлагатай холбоотой асуулаа. Тэгэхээр миний хувьд бол өмнө бас хэлсэн хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийн хорооны ажлын албанд бол ажиллаж байсан. За үүнээс гадна нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хууль зүйн үйлчлэгийн хүртээмж ба хүний эрх төслийн зохицуулагчаар иргэдийн эрхцүүнд чадвархийг нэмэгдүүлэх замаар ядуурлыг бууруулах төслийн зохицуулагчаар за мөн хуульчдын холбооны одоо эрхлэгчээс ажиллаж байсан. За энэдгээр төсөл байгууллагуудад ажиллаж байхдаа бол хүний эрхийн тодголтой хүний эрхэд шууд хамааралтай хэд хэдэн ажлыг хийж байсан. За нэг нь бол эрхцүүнд тусалцааны төвүүдийг бүх аймаг одоо дүүргүүдэд байгуулах ажил байсан. За өөрөөр хэлбэл хууль зүйн тусалцааны тухай хууль батлуулах, за гэмтрийн гэрч хохирчийг хамгаалах тогтолцоог бий болгох энэ эрхцүүн орчныг одоо бий болгоход бас тодорхой одоо байдлаар ажиллаж одоо тэнд манлайлан ажилласан гэж болно. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн конвенц нэгдэж ороход бас тодорхой хэмжээнд манай одоо нэгдсэн байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн төсөл бол тодорхой үр өг гүйцэтгэсэн гэж харж байгаа. За гэр бүлийн хүч эрхил үүдэгчийн заавал нөлөөлөх сургалтын гарын авлагыг бол бас бид нар боловсруулж ирсэн. Бэлгийн болон гэр бүлийн хүч эрхилийн хохирогч үн төлбөргүй нэгцгийн үйлчлэх үзүүлэх 3 төвийг бол 2009 онд байгуулж ирсэн. За дээрэс нь энэ хүний эрхийн энэ сургалтыг бол хуульчдад заавал үздэг одоо хичээлийн кредит хичээлийн нэг нь болгож бол оруулж өгчээсэн. За хууль зүйн үйлчлэгийн хүртээмжтэй холбоотой судалгааг бас улсын хэмжээнд явуулахад оролцож байсан. Бүх нийтийн нэгдсэн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөр боловсруулах ажил болон ий хөтч буюу захим хөтчийг бүтээх энэ одоо ажилт бол бас гар бие оролцож ингэж явж байсан ийм одоо ажлын туршлагатай. За цагдаагийн байгууллагын зүгээс л хүний эрхийг бол зөрчих явдал бол түгээмэлдэг. Энэ бол ганц Монгол биш, бусад улсын хувьд ч гэсэн түгээмэлдэг. Ялангуяа алслагдмал газрын хувьд бол энэ бас их түгээмэл гардаг зөрчил байгаа, хүний эрхийн зөрчил. Тэгэхээр энэ дээр бол бид нэгтгэл соёон гэрэлэх ажлыг бол явуулах хэрэгтэй. Ялангуяа орон нутагт бол иргэд маань бас эрхэн зөрчигдж байгаа гэдгийг бас мэдхгүй байх явдал бол бас түгээмэл байгаа. Тэгэхээр энийг бол бид нар өөрчлөх хэрэгтэй. А дээрэс нь бид нар энэ захиргааны болон хууль сахиулах байгууллагуудын албан хаагчдад энэ хүний эрхийн сургалтыг бол тогтмол явуулж хүний эрхийг хүндлэх энэ соёлыг бол бий болох тал дээр бол бас онцгойлон анхаарч цогцоор нь бас энийг бол шийдэх зүйтэй гэж харж байгаа. За ажил мэргэжлийн холбоотой мэдээж хэрэг ажил мэргэжлээ сонгох, чөлөөтэй сонгох энэ бол хүний ер нь бол үндсэн хуулийн концепт суур 85 сүмжид. За туван гишүүн ажилтнаа хариулъя. Нэгдүгээр нь Монгол улс олон улсын гэрээ хэлтэр 70 гаруй хүний эрхийн чиглэлийн юм конвенцэд нэгдсэн. Ингээд нийтдээ олон талт болон хоёр талт гэрээ нэгдсэн гэдэг тоо байна. Тэгээд энэний хэрэгжлийг хангахын тулд нэгдүгээр шүүхэд олон шууд төрийн байгууллагуудаас хэрэглэхэд нэг орчуулга шаардлагатай гэдгийг нь хуульчид хэлдэг юм аа. Тэгээ энийг бас шийдэх талаар хариуцсан яамд нас ажиллаж байгаа гэж ойлгосон. Нэгдүгээр, хоёрдугаар нь бас дотоодын хөл төвтөмж
нэг зүйлх бусад өрөм журмнэж гэнэ үедээ бас дахин нэгтлэх шаардлага үүсдэг юм лээ. А миний ажилласан төрлийн үед 22 жил багшилж байгаа. Тэгээ удирдлагын ахтай юм ихтэй сургуулиудаас гадна шүүхийн ерөнхий зөвлөл Монголын хуульчдын холбоо, за хуульчдтай төргийн яамны сургагч багш гэдэг энэ чиглэлээр ер нь энэ хуулийн салбарт сургагч өгшөөр ажилласан. Энэ нэг чиглэл бол үндсэн хууль зархааны хэрэгцээ тэгээ хүний эрх байдаг. Өмгөөлөгчөөр нэг 8 жил ажилласан давхар. Тэгээ ерний нийгмийн төрийн бас байгууллагыг бас 6 жил судалгаа шинжилгээний чиглэлээр явдаг байгууллаг үдирдэж үтсэн. Төсөл дээр 5 жил ажиллаж байгаа. Тэгээд энэ бүх ажлууд дээр ер нь бол одоо тэр салбарт холбогдох хүний эрхийн чиглэлийг нь анхаарат одоо дүнжилгээ судалгаа явуудаг. Нийтдээ судалгаа шинжилгээний ажил бие даасан бүтээл бол нэг 30 судалгааны ажилд оролцсон байна. Эрдэм шинжилгээ ихтгэл нийлээд 30 болсон байна. Бие даасан юм уу хамтарсан бүтээл нийлээд 6 болсон байна. Тэгээд энэ жишээлбэл нөгөө захиргааны эрхтэн чиглэлээр бол чинь шийдвэр гарах гэдэг хэрэгтэй оролцоо. Захиргааны хэрэг канон шийдвэрлэх ажиллагаанд бас энэ талаар тус бүрд нь одоо өөрийнхөө хувь нэмрийг оруулахыг хичээж ажиллаж иржээ. За цагдаагийн байгууллага дээр стандарт гэж байгаа. Цагдаагийн албан хаагчдын тавж мөрдөх ёстой. Тэр стандартыг сахиулах талаар сахиулах хэрвээ сахихгүй бол түндэн тохирсон бас хариулт үзүүлэх талаар анхаарах хэрэгтэй гэж үздэг. Нөгөө талаар бас цагдаагийн албан хаагч өөрсдийнх нь ажиллах орчин нөхцөлийг нь хангах, дээрээс нь болох болохгүй стандартыг нь ойлгуулах, ялангуяа хүний эрх шууд нэгэнтээ одоо хуулиар хүний эрхийг хязгаарлах эрх бүхий итгээд учраас цагдаагийн албан хаагч зориулсан стандартууд энэ хуулиуд бол дандаа цагтаа, хугацаатай, минуттай яг юу үйл ажиллагааг нь нарийн журмсан байдаг юм онцлогтой. Үнийг нь бол бас байнгын үйл явцал гэж үтж байгаа. Заавал танилцуулах хэрэгтэй байна. Энийг дандаа ойлгуулж сахиулга шаардаж ах хэрэгтэй гэдэг дээр. За сүүлийн асуултан дээр ялгарч үл болно гэдэг. Бид нар үндсэн хуулийнхаа 14-р зүйлтэй аливаа хэлбэрээр гээд нэг шинжүүдийг нэрлэдгээ. Тэгээд ялгуулгыг хориглоно. А ямар байдлаар энэ ялгарлах одоо тодорхой шинжээр ялгуулж болох вэ гэдгийг нь үндсэн хуулийн 19-р зүйл заасан байдаг. Энэ дээр хуулиар хязгаарлаж болох эрх биш үү гэж нэгдүгээр тэлдэг. Тэгээд хоёрдугаарт нь дахиад хэрэгцээ нь хуулиар хязгаарлахтай нийгмийн хэв журмыг гажуулаад байвал энэ эрхийг хязгаарлаж болно. Бусдын эрх хэрэгжүүлэх хохироогоод байвал болно. Үндэсний аюулгүй байдалд аюулч бол болно. Өөр тохиолдол болохгүй л гэж байна. Тэгэхээр хуулиар хэрвээ энэ шаардлагыг тавиаггүй л бол хүний эрхийг хязгаарлах явдал байж болохгүй юм. Хуулийг л харна. Хуулинд ямар шаардлага тавьсан бэ гэдгийг л хар түүнд нийцүүлж ажиллах учиртай. За баярлалаа. За 86 мөнх цул нэр төвшгч. За туван гишүүний асуултанд хариулъя. Хуучин бол ер нь засгийн газар тайлангаа хугацаанд нь явуулдгүй тайлан хариуцсан хүмүүс нь одоо байнга солигддаг зэрэг асуудлууд бол байсан. 2016 оноос бол энэ зөвлөмжийн энэ хэрэгжилтийг хяналт тавих энэ чиг хөөрөг бүхий орон тооны бус зөвлөлийг бол байгуулж одоо төрийн бус байгууллагын төлөөлөлтөд энэ зөвлөлийг байгуулж үл энэ зөвлөмжийн хэрэгжилтийг одоо хангуулах асуудлаар хяналт тавиад ингээд төлөвлөгөө гаргаад ингээд ажилтдаг болсон. За юмний үр дүнд бол одоо энэ төрийн бус байгууллагууд бол хамтраад ялангуяа энэ засгийн газар бол тайлангаас иргэний нийгмийн байгууллагаараад бол хилцүүлдэг юм болсон байгаа. Мөн иргэний нийгмийн байгууллага маань энэ хүндлэнгийн илтгэл явуулж засгийн газар одоо ямар зөвлөмжийг хэрэгжүүлсэн юм бэ? Хэрэгжүүлээгүй юм бэ гэж бол дүгнэлт гаргаад бол ингээ явдаг байсан. Тэгэхээр бол энэ зөвлөмжийн хэрэгжилт хангах асуудал бол бас харьцангуй одоо сайжирч байгаа. Энэ дээр бол хүний эрх үндэсний комисс бас тогтмол одоо хинаад ингээд хамтран ажиллаад ингээ явж байгаа. А яг хуу зарим одоо зөвлөмжийн хэрэгжилтүүд одоо хэрэгжээгүй асуудлууд бол байдаг. Тэгээ энэ дээр бол бид нэр бас анхаарч цаашаа хамтраад ажиллаа явнаа. За хоёрдугаарх нь ямар ажил хийжсэн бэ гэх. Би хүний эрхийн чиглэлээр бол төрийн бас байгууллагад үндсэндээ 22 жил ажилласан. Гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх үндэсний төв хүний эрхийн үндэсний комисс зэрэг мөн одоо цонгийн айрхан дүүргийн шүүх зэрэг байгууллагуудад бол ажиллаж байсан. Тэгээ ер нь бол би эмэгтэйчүүдийн эрхийн асуудал, гендерийн асуудал, гэр бүлийн хүчирхийл, ялангуяа энэ гендер суурилсан хүчирхийлийн асуудлаар бол одоо дагнан ажилладаг ийм хүн байгаа. За энэ хүрээндээ сургалт нөлөөллийн ажил, судалгааны ажлуудыг бол хийж эргэжүүлсэн ийм туршлагатай байгаа. За
За тэр нөгөө ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох сонгох хэрэгтэй асуудал байна. А энэ дээд шүүхийн шүүгчийг томилох гэдэг бол маш нэр хүндтэй хариуцлагатай ажил. Тэгээ хуульд бас ямар сүнжидгшэнтэй санал нэгтэй. Хуульд одоо ямар шаардлага тавьсан юм бэ? Энийг л хуулиар барьж ажиллах байх гэж байна. Зоонойн Олон улсын хүний эрхийг хамгаалах механизмаас Монгол улсад өгсөн зөвлөмж, зөвлөмжийн хэрэгжилтийн тухайд бол гурван үндсэн байгууллагаас ер нь бол ойролцоогоор 1000 орчим одоо зөвлөмж Монгол улсад өгсөн байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеаас томилогддог тусгай илтгэгчид нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөл, хүний эрхийн гэрээний хэрэгжилтийг хангах ороо гэсэн гурван үндсэн механизмаас бол одоо зөвлөмж хүний эрхийн нөхцөл байдлаа сайжруулах зөвлөмжийг Монгол улсад өгсөн. За энэ дээр бол яг хуу мэдээж маш олон зөвлөмжийг бид одоо үнэхээр хийх шаардлагатай, хэрэгжүүлэх шаардлагатай асуудлуудыг хүндсэн зүйлүүд байдаг. А гэтэл нөгөө талаас нь бол олон улсын түвшинд ажиллаж байгаа экспертүүд Монгол улсын эрх зүйн тогтолцоо, нийгэм соёл, одоо эдийн засгийн нөхцөл байдлыг хагас дутуу улмыг ойлгосонтой холбоотой байж магадгүй. Манай одоо тогтолцоонд бас тэр бүр нийцэл багтай. Бид маш сайн тайлбарлаж ойлгуулах ёстой ийм зөвлөмжүүд бас байдаг юм а. Тэрэн дээр бол бас хүний эрхийн үндэсний комисс одоо юу гэдний хүний эрхийн салбарт олон улс өөрийнхөө одоо эх орныг төлөөлж байгаа гүүр гэдэг утгаараа бол мэрэгжлийн түвшинд энэ бас одоо байр суурь ойлголтуудыг явуулж явах ёстой гэж бодож байна. Туршлагын тухайд би 2003 онд Монгол Улсын Их Сургуулийн Хууль Зүйн сургуульд төгссөн. Оюутан байхаасаа эхэлж хүний эрхийн салбарт ажиллаж эхэлсэн. Amnesty International, Liberal эмэгтэйчүүдийн оюуны сан байгууллагуудад бол цэвэр хүний эрхийн одоо хөтөлбөр дээр ажиллаж байсан. А тэгээд энээс хойш 6 сар газрын тосны хэрэглэх газар ажилласнаас бусад бүх хугацаанд хүний эрхийн салбарт ажилласан. 2004-өөс 12 онд хүний эрхийн үндэсний комисс референт тахлах референт ажлын албаны дараагаар тэгээд 16 оноос хойш бол олон улсын түвшинд хүний эрхийн чиглэлээр экспертээр ажиллаж байгаа. Миний одоо академик судалгааны ажлууд бол бүгд үндсэн хуулийн эрх зүй, олон улсын нийт эрх зүй, хүний эрхийн асуудлуудад чиглэгдэж байгаа. Австралийн үндэсний их сургуульд одоо хамгаалсан докторийн ажил маань бол олон улсын хүний эрхийг хамгаалах тогтолцооны үндэсний түвшинд үр нөлөө гэдэг сэдвээр Монгол, Австрал гэдэг хоёр улсын нийгэм улс төр хууль эрх зүйд олон улсын хүний эрхийг хамгаалах тогтолцоо ямар нөлөө үзүүлж байна вэ гэдгийг судалж шинжилж бичсэн ийм эрдэм шинжилгээний ажил байгаа. За юуны намын одоо юу гэлээ намын орон нутагдах дамаар намжирхах үзлийн тухайн асуудал байсан. Ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох тухайн асуудал. За энэ бол угаасаа одоо орон нутагт тэр намжирх хүний үзэл бодлоор нь ялгуурлан гадуурхахгүй намын харьяалалаар ялгуурлан гадуурхахгүй байх асуудал бол Монгол улсын хууль тогтоомжоор хориглосон асуудал. Энэ бол хууль зөрчиж байгаа үйлдэл. Ийм зүйл бол байж болохгүй. А зүгээр ажил мэргэжлийн чөлөөтэй сонгохтой холбоотой асуудлыг магадгүй дам утгаараа одоо улсын дээд шүүхийн гишүүний улсын дээд шүүхийн шүүгчийн томилгоотой холбоотой асууж байгаа юм болов уу гэж би бас бодсоолаа үгүй байж мэднэ. А гэхдээ энэ бол үнэхээр одоо Монгол улсын төрийн одоо шударга ёсны тогтолцоог сахих нэр хүндтэй алба мэрэгжлийн ёс зүйн маш олон одоо өндөр босго шалгуурыг давах ёстой. Тэр одоо шалгууртаа нийцсэн нэр дэвшигч томилогдох ёстой гэж бодож байна. За 87 энэ хөл нэр дэвшигч. За тоон гишүүний асуултанд хариулъя. Энэ маш бас чухал асуудал миний ажил мэрэгжилтийн холбоотой. За энэ нэгдүгээр цагдаагийн байгууллагад ажиллаж байсан хүн хүний эрхийн чиглэлээр орж ирж байгаа талаараа бас санал бодлоо хэлэж ээ гэж. Тэгэхээр дотоод хэргийн их сургууль уучнаар бол бас цагдаагийн академ гэж олж байсан. За өнөөдөр бол энэ сургуулийн бүрэлдэхүүнд цагдаагийн байгууллага, хил хамгаалах байгууллага, шүүгийн шийдвэр гүйцэтгэх байгууллага, онцгой байдлын байгууллага. За энэ байгууллагуудын удирдах халам тушаалтнуудыг бол бэлтгэдэг ийм 10 бүрэлдэхүүн сургууль бол үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгэхээр энд бол хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр бол одоо бүх шатны сургалтыг бол тасралтгүй явуулж ирж байна. А нөгөө талаараа бол энэ хил хамгаалах ёо шүүгийн шийдвэр гүйцэтгэх байгууллага цагдаагийн байгууллага хоёр бол хүний эрхийг одоо хязгаарлах энэ талаар гаргасан одоо шийдвэрийг биелүүлэх ажлыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор олон нийтээс бол маш их шүүмжлэл төрдөг. За энэ асуудлыг бол бас анхаарч бол цааш та засаж залруулахад одоо анхаарлаа хандуулж ажиллана.
За ер нь бол өнгөрсөн хугацаанд энэ цагдаа ялангуяа энэ шүүгийн шийдвэр гүйцэтгэх байгуул хүний эрхийн үндэсний ком хүний эрхийг хамгаалж байгаа байгууллагууд бол хоорондоо бол хоёр талд бол явж ирсэн гэж би бол хардаг. Өөрөөр хэлбэл манай цагдаагийн байгууллагын ажилчид энэ хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаа хэрэгжүүлж байгаа хүмүүс бол ер нь алхам тутамдаа хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр бол одоо бүр байнгын л одоо сургалт зөвлөгөөн зааварчилгааны дунд ажилладаг. Ингэсээр хэлбэл бол зөвхөн хүний эрхийг зөрчих асуудал байдаг. Энийг бол тэр хүний эрхийг хамгаалж байгаа байгууллагууд бол бас эсрэг талаас одоо байнгын л одоо хүний эрхийг зөрчих чиглэгдсэн үйл ажиллагаа явуулж байгаа мэтэр ингэж ойлгодог. Тэгэхээр энэ асуудлыг бол засаж залруулж энэ төрийн тусгай байгууллагуудыг хүний эрхийг хангаж хамгаалах чиглэлээр холбогч одоо гүүр нь болж ажиллана гэж ингэж бодож байна. За нөгөө талаараа энэ хүний эрхийн чиглэлээр ажилласан туршлага за нийтдээ 13 жил энэ эрүүгийн эрх зүйн чиглэлээр бол ажиллаа. Энэ ажил бол ерөнхийдөө бол хүнийг одоо гэмт хэрэгтэй холбоотойгоор ял шийтгэх, ял эдлэх одоо тэр хүний эрх зүйн байдлаа холбоотой бол ийм нарийн одоо хамгийн одоо тийм нарийн асуудал үүдэг чиглэлээр судалгааны шинжилгээний ажил хийсэн. За энэ аж багшлах ажлын зэрэгцээгээр нэгдсэн үндэсний байгууллага Азийн сан, Азийн хөгжлийн банк за энэ Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагуудтай хамтраад бол одоо хэд хэдэн томоохон төсөл хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлэхэд бол итгэх санаачлаг гаргаж ажилласан. За энэ дундаа бол нэг онцлог ажил бол энэ цагдаагийн байгууллагын хэрэглэгчийн үнэлгээ, цагдаад итгэх энэ олон нийтийн хандлага, энэ юунаас болж одоо буурдг уу, өсдөг үү гэдэг асуудал дээр бол энэ олон улсын жижиг стандартыг бол оруулах чиглэлээр бол одоо хамтарч энэ төрийн бус байгууллагатай хамтарч бол итгэх санаачлагтай ажилласан. Энэ нь бол өөрөө бас энэ цагдаагийн байгууллагад энэ хүний эрхийг хангах одоо энэ соёлыг төлөвшүүлэх томоохон ажил болсон гэж ингэж үзэж байгаа. За нөгөө талаасаа бол энэ хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд тохирогчийн эрхийг хамгаалах асуудлаар бол бас нэлээд томоохон арга хэмжээнүүдийг бол санаачлаг гаргаж ажиллаж ирсэн. Нийтдээ бол нэг 30 гаруй эрдэм шинжилгээний өгүүлэл судалгаа томоохон төслүүдэд орсон юм туршлага байна гэж. За дараагийн нэг асуудал дээр олон улсын гэрээ хэлэлцээр дээр бид хүндүн шинжилгээ хийх хэрэгтэй. Ер нь бол энэ практик байгууллагын ажилчдаас харахад одоо гэрээнд бол нэгдээд орчдөг амьдрал дээр хэрэгжүүлэхэд маш хүндрэлтэй байдалд орцсон бол тохиолдлууд байдаг. Энэ талаар бол нарийвчилж одоо санал дүгнэлтүүд өгнө гэж энэ мэрэгжлийн байгууллагууд өгж байгаа. Тэгэхээр энэ чиглэлийг бол анхаарч дараа дараагийн энэ хүний эрхийн үндэсний комиссийн энэ илтгэлүүд дээр хүний эрхийг хангах чиглэлээр одоо нэгдэн орсон гэрээ хэлэлцээрийг одоо нэг хэрэгжилт цаашид одоо хэрэгжүүлэхэд анхаарах асуудал тулгамсан асуудал юу байна вэ гэдэгт үнэлэл дүгнэлт хийж оруулж ирж танилцуулж байна гэж үзэж байна. Баярлалаа. За туван зөвдөржийн туван гүшүүн тодруулна 1 минут. За дэд шүүхийн шүүх томилох асуудалтай холбоотой тодорхой асууж байгаа. За тэгэд энэ бол мэдээж шивэл мэдээлэлээр нэлээд явсан учраас таах юм мэдж байгаа. Тэгэд үндсэн хуульд хүний одоо эрхтгэгч байна гэд 14 дээр эрхэлсэн ажил албан тушаал гэд бүр заагаад өгцөө. Тэгээд дахад энэ асуудал яригдчихж байгаа штэ. Эрхэлсэн ажил гэхэр тухайн хүний нэг банкнд ажиллаж исэн гэд ингээд яриад байдаг. Тэгэд нөгөө хүний эрхийг баталгаатай адил хийх дотор ажил мэрэгчлээ чөлөөтэй сонгох төрийн байгууллагад сонгох сонгогдох хэрэгтэй гэд бас үндсэн хуулийн залт байхад та бүхэн хуулийн шаардлага хангасан том ажил энэ гэдээ яриад байгаа. Өшөө зөндөө томилгоонууд улсын хурлаар явагдан цааш та. Би хүнийг нь бол огт танихгүй мэдгэчгүй. Тэгэхээр энэ дээр та яаж хандж байгаа юм бэ? Энэ ялгуурлахгүй энэ банкнд ажиллаж байсан ялгуурлах нөхцөл одоо болох. Бүгдээс нь сууж байна. 83 хүн нэр дэвшигч. За, туван гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр ажил мэрэгчлэр нь ялгуурхан гадуурхах нь бол хүний эрхийн зөрчил. Хин нэг ялгуурлан гадуурхахгүй байх нь бол хүний эрхийн зарчим аа. Энийг бол хэн болон мэдж байгаа хүлийн шөрдөг гэж ойлгодог. За улсын дэд шүүхийн шүүгчийн албан тушаал за ганц улсын дэд шүүхийн шүүгчийн албан тушаал биш ер нь альва албан тушаал ажил мэрэгжлийн одоо оргил нь бол маш өндөр шалгуураар одоо тавигддаг юм шаардлага тавигддаг. За мэдээж хэрэг ажил мэрэгчлээ сонгох эрхтэй. Гэхдээ хүмүүс бол
тэрэнд нь бэлддэг. За миний ажигласан зүйл бол тэр өөрийгөө бэлддэг, тухайн чиглэлээр ажилладаг. Ажилласан туршлага хуримтлуулсны үндсэн дээр бол одоо нэг минут л багтаа зориул. Нэмэлт тавтал учраас. 85. Хувьд заагаагүй шалгуур бол тухайн гишүүний асуултанд нэмж тодруул зориулээ. Тэгэхээр улсын дээд түвшний шүүгчд нэр дэвшигчд тэр зөв хуулаа үзэх нь 100 хувь заагаад 10-аас доош гүйцэлжсэн байх ёстой. Ингээд тодорхой насны хязгаар байгаа. Тэгэд үүнийг шүүгчийн эрхцөөн байдлын тухай хуулиар тодруулаад 100 хувьд ажилласан ажлын хувьд мэрэгжлийн хувьд туршлагын хувь тодруулж заасан хэрвээ тэрийг нь түүнд тухайлан цаалах бол ер нь сонсдох байгаад байгаа шүү. За түүнд нь тухайлан заагаагүй болвол ажил мөрлөөр нь ялгуулан гадуурлалт болохгүй. Хувьд заасан шаардлагыг л хангах үүрэгтэй. Банкнд ажиллаж байсан ялгуурлах хүндэл мөн үү гэнэ? За 86. Ерөнхийдөө ер сүнжид гişin нэр төшөгчтэй санал нэг байна. Энэ хүний бас бичиг баримттай нэс танилцж боломж олдоогүй учраас сайн судлаагүй байна. Ерөнхийдөө энэ хууль заасан шаардлагыг хангах ёстой гэсэн энэ байр суурьтай байна. 87. Зарчим асуугаад байна. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Ер нь хүний ажил мэргэжлэр нь өмнө хийжсэн ажил мэргэжлэр нь ялгуурлан гадуурхаж болохгүй. Гэхдээ бас тодорхой хязгаарлалтуудын хүрээндийн асуудал яригддаг. Нэгдүгээр нь мэрит зарчим гэж юм яригдж байгаа. Энэ мэрит зарчим гэдэг бол тухайн одоо салбарын мэдлэг туршлага ажилласан байдал гэдгийг илэрхийлдэг нэг ойлголт. За нөгөө талаараа бол хэрвээ ашиг сонирхлын зөрчил энэ шалгуур үзүүлэлтэнд сөргөөр нөлөөлж байгаа бол мөн осны хязгаарлалт тогтоох үндэслэл болдог. За 3 дугаарт бол шүүгчийн ёс зүй өөрийн одоо хараат тус байх байдал гэсэн энэ үзүүлэлтүүдээр бол энэ За одоо иргэн гүшүүн Нямагийн инх